Сайн байцгаана үзэгчдээ. Алтан аргамч нэвтрүүлэг 20 дугаар зуунд монголчуудын талаар баримталсан их гүрнүүдийн бодлого сэдвээр танд хүрч байна. Өнгөрсөн зууны эхэн болон дунд үед монголчууд тусгаар тогтнолын төлөө Эдрэтэ тэмцлийн замыг туулсан. Эдрэтэ гэдгийн учиг олон улсын нөхцөл байдал их гүрнүүдийн бодлоготой салшгүй холбоотой. Энэ сэдвээр ярилцахаар бид онц бөгөөд бүр эрэхт элчин түүхийн шинжлэх ухааны доктор Бат хоёрыг нэвтрүүлэгтээ ураад байна. Сайн байна уу та? Бидний урилгыг хүлээж авсан танд баярлалаа. Дипломат алба түүхийн шинжлэх ухаан хоёрыг хослуулсан эрдэмтэн гэдэг үүднээс нь таныг дипломат алба болоод одоо шинжлэх ухааны ажлынхаа талаар товч бас дурдхан зүйтэй авах гэж бодож байна. Тэгэхээр би анх 1981 онд Ленинградын их сургуулийг дорн техникийн судлаач мэргэжлэр төгсөж ирээд шинжлэх ухааны академид 20 жил ажилласан юм. Одоогийн олон улсын харилцааны хүрээлэн тэр үед дорн техникийн судлалын хүрээлэн нэртэй байсан. Ингээд тэр хүрээлэнд эрдэмшлийн ажилтан захирлаар ажиллаж байгаад 1998 оноос гадаад харилцааны яамд тэр үед нэгдсэн бодлогын газар нэртэй байсан. Тэр газар шилж ирээд бас одоо 21 жил ажиллаж байна да. Өөрөөр хэлбэл эрдэмтэн тэгээд дипломат гэсэн одоо энэ сайхан хоёр албыг хослуулах тийм боломж олдсон. За би голдоо одоо өмнөд хөрштэй ажилласан. Тий Бүгдаарам театрт улсад 2 удаа ажилласан байгаа. За сүүлд 2009-с 13 онд элчин зөвлөхөөр буюу дэд тэргүүнээр ажилласан. За хамгийн сүүлд 2015-аас 18 онд Бүгдаарамт Куб улсад элчин сайдаар ажилласан. За та бол одоо Монголын түүх, ялангуяа 20 дугаар зууны түүхтэй холбоотой нэлээд хідэн бүтээл гаргасан байсан. Энэ бүтээлүүдээ бас бидэнд тайлбарлаж өгөөч. Тэг яг ерөнхийдөө би Монгол улсын гадаад харилцаа өөрийн хэлснээр 20 дугаар зууны Монгол улсын гадаад харилцааны түүхээр 10 гаруй одоо ном бичсэн, олон зуун өгүүл бичсэн л дээ. За үүнээс зарим нь одоо өнөөдөр аваад ирлээ. Жишээлбэл хамгийн миний одоо гол бүтээл бол энэ 2006 онд гарсан Монгол ба их гүрнүүд 20 дугаар зууны эхний хагаст гэсэн ном байгаа. Эндээ бол одоо энэ 20 дугаар зууны эхний одоо 50 жилд Монгол ба их гүрнүүдийн харилцаа хамтын ажиллагааг бол бичсэн юм бүтээл. За сүүлд энэ 20 дугаар зууны Монгол улсын гадаад харилцаа гэсэн цуврал бичсэн. За энэ эхний цуврал нь одоо Богдхаант Монгол улс 3 дахь хөршийн ирэлт гэсэн 1-р дэвтэр нь гарсан юм байна. За 2-р дэвтэр нь бол Монгол ба төвд 20 дугаар зууны эхээр яагаад гэвэл та бүхэн сайн мэдж байгаа энэ 13 дугаар Далай лам Монголд одоо заларсан байдаг. Энэ тухай одоо бичсэн. За 3 дахь дэвтэр маань бол Амар сайд Цэцэн хаан нар 25 онд Хятад зорчсон тухай. Энэ одоо 20 дугаар зууны мартагдсан бас маш том одоо гадаад харилцааны үйл явдал л да. Тий. За 4-р дэвтэр бол энэ онд гарсан Халх голын дайн ба их гүрнүүдийн геополитик гэдэг. Тий эндээ бол одоо Халх голын дайныг тойрсон их гүрнүүдийн геополитикийг бичсэн байна. Таны ном бүтээлүүдээс харахад та бол одоо Америкийн нэгдсэн улс, Хятад, Япон зэрэг одоо дэлхийн том гүрнүүдийн үндэсний архивын газарт Монголын түүхтэй холбоотой маш чухал баримтуудтай танилцж, үүнийгээ одоо бүтээлүүддээ тусгасан байна гэж харсан. Та тэр одоо олсон шинэлэг баримтуудаас хамгийн чухал гэдгийг онцолж бидэнтэй хуваалцаач. Тий. Жишээлбэл одоо 2001-с 2002 онд би Америкийн нэгдсэн улсын Woodrow Wilson-ы нэрмжит олон улсын судалгааны төвд 1 жил зочин судлаачаар ажилласан байна. Тэр хугацаанд Америкийн одоо үндэсний архив гэж байдаг. Үндэсний архивт байгаа Монголтой холбогдох архивын одоо олон 10 ботыг бас үзэж харах завшаа олдсон. Энд ялангуяа одоо 1920-ад оны нөгөө чуул таалганд байсан Америкийн консулын газар, Америкийн консул Сокобын Монголд ирж байсан, ерөнхий сайд Бодотой уулзж байсан энэ тухай материалууд би за мөн 45-46 оны Сталин Сүнзивэ нарын хилцээний тухай одоо материалууд Америкийн архивт ихээр хадгалагдж байгааг бас үзэх завшаан тохиолдсон. За мөн Тайваны одоо дунд дэргэн улсын архив Тайванууд ч одоо 46 онд архива Бээжингээс нүүлгээд аваа явуулсан шүү дээ. Одоо Тайбэйд байна тий. Тайбэйд байгаа энэ дунд дэргэн улсын үндэсний архивт ажилласан. Энд одоо ялангуяа Гоминдааны хятад дунд дэргэн улсаас
манай Монголын талаар явуулж ирсэн бодлогоодыг нэлээд нарийн бичсэн байдаг. За мөн Японы одоо гадаад харилцааны архив, Батлан малхын архив эдгээрт одоо сууж одоо манай анхны ерөнхий сайн оюун хаан Наман Сүрэнгийн Японд илгээсэн загтал, Богд эзэн хаанаас Японы эзэн хаанд илгээсэн загтал зэрэг олон чухал баримтууд тэнд хадгалагдж байна л да. Одоо их гүрнүүдийн Монголд баримталж байсан бодлогыг бол цаг үеэр нь үчилж одоо бичсэн байна. Тэгэхээр хоёулаа ярилцлага ч гэсэн цаг үед нь хувааж яриул илүү ойлгомжтой байх бах. Тэгэхээр Богд хаан засгийн үеийн гадаад бодлого ялангуяа их гүрнүүд ер нь тухайн цаг үед монголчуудын тусгаар тогтнолыг хэрхэн хүлээж авч ямар одоо бодлогыг Монгол руу чиглэж явуулж байсан бэ гэдгээс эхлүүл зүйтэй юм шиг байна. Тий. Тэгэхээр Богд хаанд Монгол улсын гадаад бодлогыг ярихаас өмнө би бас нэг товч оршил хэлье. Тий одоо энэ олон улсын харилцаанд өргөн дэлгэрсэн хүчний шилжилт одоо англиар бол power transition гэдэг тийм онол байдаг л да. Тэгэхээр энэ онолоор бол одоо их гүрнүүдийн бас мандал буурлыг тайлбарладаг. За 20 дугаар зуун бол Монголын хувьд яагаад онцлогтой вэ гэвэл манай одоо өмнөд төрш Манж Чингүрэн 11 он задран унсан. Тэрний орыг залгасан дунд дэргэн улс бол одоо 1946 он хүртэл маш их үүмэн самунтай байсан. За хойд төрш Хаант Орос. За Хаант Оросын орыг залгасан зөвлөлт холбоот улс энэ Аз тивд бас хүчний тэнцвэрийг хадгалах, өөрийнхөө газар нутгийг тэлэх тийм бас бодлого явуулсан байгаа. За нөгөө талаас манай хувь заяанд маш их одоо ач холбогдолтой Япон гүрэн байна. Япон гүрэн бас одоо Мэйжийн хувьсгалаас хойш Аз тивд мандах одоо давших их газарт төрч газартай болох гэсэн ийм бодлого явуулсан. Энэ бүх одоо хүчин зүйлийг бас би энэ бүтээлүүдэд тусгасан байгаа юм. За өөрөө бас сайн мэдэх байх. Америкийн нэрт одоо Эрдэмтэн Бзежинский байна. Шатрын хөлөг ном бичсэн. Тэгэхээр шатрын хөлөг номонд бол одоо Евраз бол дэлхийн төв юм аа. Тэгэхээр Евразийн одоо төвд хяналтаа тогтоохыг хүн бүхэн санаарахдаг. Ялангуяа зөвлөлтийн удирдагч Сталин бол энэ Евразийг хяналтанд авахыг их эрмэлзэж байсан. Евразийг хяналтанд авч чадвас бүх дэлхийг хяналтанд авч чадна гэсэн ийм одоо шатрын бодлого Сталин явуулж байсан гэсэн ийм одоо үгийг хэлсэн байдаг. Тэгэхээр үнэхээр одоо 1911 онд манай төрийн зөвлөлтнүүд тусгаар тогтнолоо тунхлан зарлсны дараа дэлхийн их гүрнүүдэд хандаж тэднэрээр хүлээн зөвшөөрүүлэх болвол одоо дипломат худалдааны харилцаа тогтоох ийм бодлого явуулсан л да. Тэгэхээр гадаад хэргийн сайд, анхны сайд Чингүн хандд орж ерөнхий сайд сайн оюун хаан Наман Сүрэн нарыг Санкт Петербургт илгээсэн. За Хаант Оростой бол энэ зэрэгцэж яриа хэлцээ хийж байсан. За Хаант Оростой яриа хэлцээгээс гадна Европын томоохон гүрнүүд Англи, Франц, Германы элчин сайд нартай уулзах. За болвол тэдгээр оронд бүр зорчиж одоо Монгол улсын хааны бичгийг хүргэж өгөх ийм одоо бас өсөлтүүдийг тавьж исэн байгаа. За энэ өсөлтүүд дотор бас нэг чухал зүйл бол 1914 оны ихээр Богд эзэн хаанаас Японы эзэн хаанд загтал илгээсэн байдаг. Тэгэхээр энэ илгээсэн загтал бол өмнөх 1913 оны 9-р сард их хүрээнд ирсэн Японы иргэн Кодома гэгчтэй их холбогддог л доо. Тэр Кодома бол одоо манай Богд хаанаас бусад бүх сайд ноёдтой уулзсан. За Богд хаанд Монгол улсын энэ 3 дахь хөршийн ирэл зөвхөн одоо Европын гүрнүүд Японоор хязгаарлагдаагүй бас Америкийн нэгдсэн улстай ч гэсэн тодорхой хэмжээгээр харилцах бодлого хийж байсан. За Америкийн элчин сайд дипломатч Рокхелл их хүрээнд одоо нийслэл хүрээнд ирж саатаж манай сайд нартай уулзж байсан. За Австралийн сэтгүүлч Моррисон гэж хүн одоо Бээжинд Юан Шикан засгийн газарт зөвлөхөөр ажиллаж Монголын асуудлаар бол маш олон тооны судалгаа хийж Юан Шикай зөвлөж байсан байдаг. За бидний сайн мэдэх одоо Ларсен гүн Шведийн гаралтай олон тооны одоо Америк, Европын бизнесийн нийслэл хүрээнд пүүс компани байгуулж, төлөөлөгчийн газраа байгуулж Монгол улстай бол худалдааны аймаа хийж байсан байгаа. Тэгэхээр энэ утгаараа бол Монгол улс бол 1910-ад оноос эхлээд дэлхийн одоо бас
зах зээлд татагтан орж байжээ гэсэн ийм дүгнэлтийг хийж байгаа юм. За хэдийгээр одоо харамсалтай нь Богдаант Монгол улсын энэ өөрийгөө хүлээн зөвшөөрүүлэх их гүрэнтэй харилцаа тогтоох энэ бодлого нь амжилтанд хүрээгүй. Гэвч одоо энэ 11 оноос эхэлсэн энэ 3 дахь хөршийн бодлого маань 20 дугаар зууны туршид бол тасралтгүй явж ирсэн гэж би дүгнсэн. За үеийн төрийн зөвшөлтнүүд гадаад иргэн сайд нар 3 дахь хөрштэй харилцаа тогтоох энэ бодлогыг бол тууштай баримталж байсан. Яагаад хоёр их хөрш маань саадтыг тавьж одоо бидний тусгаар тогтнолыг одоо саарамгжуулах тийм бодлогыг баримталсан юм бэ? Тэгэхээр яг хаант Орос бол мэдээж одоо Монголын энэ их өргөн уудам газар нутгийг хятад улстай харилцах тийм завсрын бүс, одоо буфер бүс гэж үзэж байсан л да. Тэр утгаараа бол хаант Орос бол одоо Монголыг бас тусгаар тогтнуулах, бүрэн эрхтэй улс болох талаар бол тийм ч их одоо дэмжээгүй. За хоёрдугаар хаант Орос Японы хооронд Зүүн Азид нөлөөний хүрээгээ хуваасан 3 ч нууц гэрээ байгуулагдсан байдаг. 1907-оос 1912 оны хооронд. Энэ одоо нууц гэрээнүүдээр бол хаант Оросын нөлөөний бүс бол манай Ар Монгол хамаарж байгаа. Японы нөлөөний бүсд бол одоо Өвөр Монгол. Тий, ялангуяа Өвөр Монголын зүүн хэсэг. Тэгэхээр энэ утгаараа бол бас олон улсын гэрээгээр хүлээн зөвшөөрсөн энэ утгаараа хаант Орос бол Монголыг тусаар тогтнуулах, бүрэн эрхтэй улс болох талаар бол бас цааргалж байсан тал бий. 3 улсын хяхтын гэрээ гэж байдаг тийм ээ. Энэ гэрээг байгуулах явцад монголчууд хэдийгээр хүчин чармайлт гаргаж тусгаар тогтнолоо цаашид бэхжүүлэхийг чармайлсан боловч харамсалтай нь бас энэ гэрээгээр бидний тусгаар тогтнол баг зэрэг ийм саарамгдсан ийм үр дүн гарсан тийм ээ. Тэгэхээр цаана ер нь бидэнд мэддэхгүй хөшгөний ард хоёр хөрш маань юу ярьж ирсэн юм бэ? Тэг яг хяхтын гэрээ яагаад одоо хяхтад 3 талаар хэлцээ их болсон бэ гэвэл мэдээж одоо Богдаант Монгол улс бол нэгдүгээрт одоо бүрэн эрх тусгаар тогтнолоо маш тууштай илэрхийлж байсан. Хоёрдугаарт Богдаант Монгол улс бол нийт монголчуудыг хамарсан тийм Монгол улсаа байгуулна гэж. Өөрөөр хэлбэл одоо Монголын захиргаан зөвхөн алхын 4 аймаг ховд улаасны хязгаар биш. Одоо Өвөр Монгол, тэ Туваа, Халимаг одоо бүх нийт монголчуудаа хамарсан ийм Монгол улс байгуулна гэж. Тэгэхээр энэ одоо хоёр шаардлагыг бол хоёр хөрш бол хүлээж аваагүй л дээ. Тэгэхээр тэдний зохиож бодж олсон арга бол Монголын автоном гэсэн арга. Өөрөөр хэлбэл Монголд автоном статус олгоё. Ингэснээр газар нутгийг нь хязгаарлая. Тэгээд бүрэн эрхийг нь одоо хятадын одоо эзэн эрх, сүзрийн эрх гэж ярьдаг. Тэр эзэн эрх доор автономт статустай болгоё гэсэн ийм энэ хоёр тохиролцоог 1913 онд энэ хоёр хийсэн байдаг хоорондоо. Тэгэхээр энэ тохиролцоогоо Монгол улс тулган хүлээлгэхийн тулд хяхтын хэлцээр хийсэн. Тэгэхээр 15 оны хяхтын хэлцээр дээр бол манай тал бол маш хүчтэй байр суурь тавьж байгаа шүү дээ. Тэгээд ч одоо манай Манлайбаатар, Дамжинсүрэн одоо бусад төрийн зөвтөлтүүдийг анхны хэлцээнээс иргэд татчихсан. Танай хүмүүс ч одоо хитрхи хатуу байр суурьтай байна гэж. Тэгэхээр бол энэ дээр бол энэ хоёр шаардлагаа бол Монголын тал бол тавьсаар байсан. Тусгаар тогтнол, хоёрдугаар нийт Монголыг хамарсан газар нутагтай болно гэж. Тэгээ энийг бол одоо хаант Орос, дунд тэргийн улс хоёр бол бүх талаар одоо чармааж энэ хоёр эрхийг хязгаарлаж Монголыг хятадын сүзрийн эрх доор автономт статустай болгосон 15 онд. Тэгвэл бол монголчууд бол үүнтэй эвлэрээгүй. За энэ эсрэг одоо тэмцсээр байгаад одоо 19 онд автономыг нь хятадын талд цуцалсан. За үүний эсрэг тэмцэж 21 онд одоо ардын хувьсгал тий бидний ярьдаг үндэсний ардчилсан хувьсгал ялсан юм байна. Тэр хувьсгал ялсны хамгийн гол учир шалтгааныг та ер нь түүхэн өнцгөөс яаж хардаг вэ? Үнэхээр тэр хувьсгал бол эхлээд бол үндэснийхээ эрхчлөөний төлөө өөрөөр хэлбэл тэр 19 онд 15 онд манайхыг чи ингээд бүрэн эрхт тусгаар улс биш автономт улс болгочлаа шүү дээ. За 19 онд бүр хятадын цэрэг орж ирээд тий автономт байгууллыг маань хүртэл устгачлаа. Тэгэхээр 21 оны хувьсгал бол эхлээд бол одоо социалист ардчилсан хувьсгал байгаагүй.
Энэ бол нийт одоо Монголын ард түмнийг хамарсан тийм өргөн фронт байсан. Энэ нь бол юуны төлөө байсан бэ гэхээр эхлээд автономигаа сэргээе. Тэгээ 19 онд цуцлагдсан автономт байгууллага сэргээе гэсэн ийм тэмцэл байсан. За энэ тэмцэл маань 21 онд Зөвлөлт Оросын тусламжтайгаар одоо ардын засаг байгуулсан ийм хувьсгал болсон. Тэгээд 24 онд одоо богд одоо 8 дугаар богд эзэн нас барахаар бүгд найрамдах Монгол ард улсаа бүгд найрамдах байгууллаад тунхаглаж байгаа юм тий. Эзэн хаангүй бүгд найрамдах улс одоо болсон. 1921 оны Монгол зөвлөлтийн гэрээний талаар та илүү дэлгэрүүлж ярьж. Тийм 1921 онд одоо анх Монгол улсын засгийн газрын төлөөлөгчид Москвад очоод Зөвлөлт Оросын гадаад хэргийн яамтай хэлцээ хийсэн. За энэ хэлцээний үр дүнд анхны одоо бас тэгш хэрэгтэй Монгол Зөвлөлт Оросын тий гэрээ хэлцээр байгуулагдсан байгаа. За яг мэдээж гэрээ хэлцээрийн хувьд бол бас бүрэн төгс гэрээ хэлцээр болж чадаагүй. Өөрөөр олон улсын одоо эрх зүйн ном ёсоор бол Зөвлөлт Орос улс бүгд найрамдах Монгол ард улсыг хүлээн зөвшөөрж байна гэсэн бүрэн төгс утгаар болоогүй боловч одоо хоёр улсын засгийн газрын хооронд гэрээ хэлцээр байгуулагдаж ялангуяа дипломат бүрэн эрх төлөөлөгчөөс солилцсон. Одоо элчин сайднаас солилцсон гэсэн үг шүү дээ. Энэ бол олон улсын эрх зүйн хувьд бол маш чухал үйл явдал та. Тэгэхээр бид нар бол одоо Москвад Зөвлөлт Орос улсад өөрийн элчин сайдаа суулгасан бүрэн эрх төлөөлөгчөө. За Зөвлөлт Орос улсын элчин сайд бас Улаанбаатар хотод ирж суусан тийм. Тэгэхээр энэ бие биенээ хүлээн зөвшөөрсөн гэсэн илэрхийлэлтэй. Тэгэхээр энэ утгаараа бол 21 оны гэрээ бол манай одоо тусгаар тогтнол бүрэн эрхт байдалд маш чухал гэрээ болсон л доо. 1932-оос 36-7 оны хооронд бол одоо Зөвлөлт Оросын удирдагч Сталины Монголд явуулсан геостратегийн бодлогын оргил үе гэж бас тэмдэглэсэн байдаг юм лээ. Тэгэхээр тэр үед Сталины геостратегийн бодлого ер нь ямар хэлбэрээр илэрч байсан юм Монголд? Тэгэхээр 1930-аад онд үнэхээр Монголыг тойрсон их гүрнүүдийн геополитикийн хамгийн одоо хорц өрнөлттэй үе байгаа. Тэгэхээр энэ одоо 30-аад онд чинь нэг талаас Япон бол Азад өөрийн гэсэн төсч газартай болох ийм одоо бодлого явуулж ирсэн эзлэн газар нутгаа эзлэн тэлэх бодлого. Тэгэхээр энэ нь бол ямар одоо үйл явдлуудаар илэрсэн бэ гэхээр 1935 онд Монголын дорнод хил дээр халахын сүмийг эзлэн авсан. За 37 онд Японы хятадын бүрийн хэмжээний дайн үүссэн. За 38 онд хасаа нуур, 39 онд халах голоор одоо халах голын дайн өдөөсөн байгаа. Тэгэхээр энэ бол нэг талаас бол Японы талаас хийсэн гарцаагүй Азийн их газарт эзлэн тэлэх гэсэн, газар нутгаа тэлэх гэсэн ийм бодлого. За нөгөө талаас зөвлөлтийн удирдлага ялангуяа тухайн үед одоо зөвлөлтийн удирдагч байсан Йосеф Сталины Монголын талаарх геополитикийн одоо үзэл бодол нь 30-аад онд бүрэлдэхүүн тогтсон гэж номондоо бичсэн байгаа. Тэр Сталин бол юу гэж харж исэн бэ гэхээр Монгол бол зөвлөлтийн алс дорнод зөвлөлтийн Сибирийн одоо үргэлжил болох маш чухал геостратегийн газар зүйн завсрын бүс, буфер бүс юм аа. Тэгэхээр энэ Монгол улсыг одоо бүх чадлаараа бид хамгаалах ёстой. Энэ завсрын бүсээ өөрийн талд байлгах ёстой гэсэн ийм бодлогыг Сталин баримталж байсан. Тийм учраас одоо 36 онд Монгол улстай харилцан тулцах гэрээ байгуулсан. 37 онд зөвлөлтийн цэргээ оруулсан. За 39 онд одоо Япон манжийн эсрэг халах голын дайнд одоо зөвлөлт Монголын цэрэг мөр зэрэгцэн тулдсан. Тэгэхээр энэ бүгд бол одоо энэ Сталины одоо геостратегийн бодлогын үүднээс хийгдсэн алхмуудаа гэж үзэж байгаа юм. За 1930-аад онд бас одоо Монголын дотоод амьдралын хувьд гэсэн маш их эзэгтэй жилүүд байсан. Тэгээ зүүнтний хэлбэрэл болсон дараа нь шинэ эргэлтийн бодлого
Монголын одоо олон зуун сүм хийд олон мянган лам нарын асуудал маш хурцаар тавигдж байсан. Тэгэхээр Сталин бол одоо танад энэ сүм хийд лам нараа устгаа энэ ч одоо Японтой хамтрахад бэлэн тийм уруугчд байна одоо гэж ингэж тулгаж исэн. За Монголын үеийн одоо ерөнхий сайд нар, амар сайд, гиндэн сайд үүнийг бол эсэргүүцэж байсан. За энэ бүгдийг бол одоо зөвлөлтийн хүчээр 37 онд цэргээ оруулж ирээд ингээ 37-оос 39 онд зөвлөлтийн дотоод хамгаалахын яамны заавраар маш одоо хүчтэй хилмигдүүл явагдсан. Монголын нам төр цэргийн зүтгэлтнүүд, лам хуургууд 30 мянга гаруй хүн нэг хэлсээр хилмигдүүлсэн байна. Тэгэхээр энэтэй холбогдоод бас Японы үүрэг гарч ирж байгаа юм. Яг л энэ хүмүүсийг хилмигдүүлэх шалтгаыг бол бодж олохдоо бүгдийг нь одоо Японы тагнуул гэсэн ийм тэднэрт пайз одоо зүйлсэн шүү дээ. Японы тагнуул учраас энэ хүмүүсийг бид нар устгаж байгаамаа гэж. Тэгэхээр одоо бид энэ 2000 оны түүхийн өндөрлөгөөс харахад бол энэ бүгд одоо хэлс хэрэг байсан. Тэр 30 мянган Монголын нам төр цэргийн зүтгэлтнүүд, лам хуургууд Японы тагнуул байгаагүй гэдэг нь бол тодорхой байна. Энэ бүгд ч гэсэн одоо энэ Японы архивын баримтууд, түүхийн баримтуудаар бол харагдж байна л да. Энд Япончууд ямар бодлого барьж байсан бэ? Мэдээж Япон бол ингээд хятадтай бүрэн хэмжээний дан хийгээд Монголын зүүн хязгаараар Манжго улс гэдгийг байгуулад Монголтой одоо хилэлцсэн. Манжго улсууд Монголын 3 дахь хөрш болчиход байна шүү дээ. Зөвл дунд дэрэг улсаас гадна бид одоо 3 дахь хөрштэй болцсон байсан 30-аад онд. Энэ бол Манжго улс. Манжго улсын цаана Япон байж байгаа. Тэгэхээр бол Япон бол Монголыг стратегийн хувьд сонирхож ирсэн үг бол үнэхээр сонирхож байсан. Тэ? Энэ 35-аас 37 онд Монгол Манжгогийн хөлийн хилцээ гэж болсон. Энэ тухайс би одоо номонд нэлээд тодорхой бичсэн байдаг. За энэ Монгол Манжгогийн хөлийн хилцээгээр Японууд ямар шаардлага тавьж исэн бэ гэвэл Монгол Манжгогийн хооронд дипломат харилцаа тогтооё. За бид нар Улаанбаатар танай суурин газруудад Манжгогийн дипломат төлөөлөгчийг суулгая. Одоо элчин сайд, элчин төлөөлөгч гэсэн үг шүү дээ. Гэсэн ийм шаардлага тавьж исэн. За гэтэл энэ шаардлагыг бол зөвлөлтийн тал юу гэж ойлгосон бэ гэхээр Японыхан энэ одоо Манжго Монголын хооронд улс төрийн харилцаа тогтоох замаар Монголд одоо нэвтэрч орж ирэх Улаанбаатарт өөрийнхөө одоо тагнуул туршуулаа суулгах, Монголын тухай одоо бүх талын мэдээллийг цуглуулах. За цаашдаа одоо Монголыг бас Манжготой адилхан ийм өөрийн одоо тоглоом улс болох нэ гэсэн тийм хардлага бол зөвлөлтийнхэнд байсан. Тийм учраас Москва бол энэ Японы бол шаардлагыг маш хүчтэй эсэргүүцсэн байгаа. За Манжурын хилцээг бол зөвхөн одоо цаг хожих, Японтой хийх дайнд бэлтгэх, цагаа одоо олж авах ийм аргаар сонжруулж аль болохоор тэгээд одоо 35-аас 37 онд 2 жил гаруй үргэлжилсэн энэ гэрээ хилцээр бол 37 оны 9-р сард бол амжилтгүй дууссан л да. Хөлийн хилцээр бол тий одоо ямар хоёр хилцээр байгуулахаар ярьж ирсэн бэ гэвэл нэг нь Монгол Манжгогийн хөлийн шугамыг тогтоох. Өөрөөр хөлийн бодлоо гаргахгүй тулд хөлийн шугамыг наривчсан тогтоож авъя гэж. За нөгөөх нь хөлийн бодлооныг зохицуулж байх хамтарсан одоо холимог комисс байгуулъя гэж. Тэр Монгол Манжгогийн комисс байх нь шүү дээ. Энэ Монгол Манжгогийн комисс гэдгийг харин байгуулад Манжгогийн тал бол энэ комиссийн одоо гишүүдийг Улаанбаатар, Чой болсон Баян Түмэн гэсэн 3 газар байлгая гэж. Танах одоо Монголын тал Манжгогийн нийслэлт байлга. Мөн одоо Манжгогийн 2 хотод байлгаа гэж. За манай тал бол энийг хүлээж аваагүй. Түрүү би ярьжсэн. За манайх бол зөвхөн хөлийн 2 одоо Манжуур өртөө Баян Түмэн 2 дээр л холимог комиссаа байгуулъя. Тэгээд энэ 2 комисс нь одоо хөлийнхээ бодлооныг шийдэж байгаа гэсэн ийм одоо саналыг сөргүүл тавьсан. Ингээд хоёр тал энэ асуудлаар баг одоо 2 жил маргасан юм байна. Тий.
энэ хоёр комиссыг хаана байгуулах вэ? Ямар эрх үүрэгтэй байгуулах вэ гэсэн асуудлаар. Тэгээд энэ хэлэлцээ бол үр дүн төрөйгүй. Халахын голын дайнд Бүгд найрамдах Монгол ард улс зөвлөлт Орос улстай хамтраад ялалт байгуулсны дараа Бүгд найрамдах Монгол ард улсын ач холбогдол өссөн гэж бас тэмдэглэсэн байна лээ. Үүнийг та тайлбарлаач. Тэгэхээр халах голын дайн маань 1939 онд 9-р сард ингээд зөвлөлт Монголын цэргийн ялалтаар төгсөж байгаа. Тэгэхээр халах голын дайны ач холбогдлыг бид нар өнөөгийн өндөрлөгөөс юу гэж харж байгааг бол мэдээж Монголын бүрэн эрх тусгаар тогтнол газар нутгийн бүрэн бүтэн байдлыг хамгаалсан ийм одоо дайн байгаа. За нөгөө талаас бол халах голын дайны үед бол бас Монгол улсын нэр хүнд олон улсын тавцан дээр өссөн. Яг гэвэл энэ дэлхийн 2 дугаар дайны босгон дээр одоо зарим төвчд халах голын дайныг дэлхийн 2 дугаар дайны эхлэлч гэж үзэж байна тийм. Дэлхийн 2 дугаар дайны босгон дээр маш том хэмжээний одоо цэргийн ажиллагаа хоёр талаас олон зуун мянган цэрэг, олон зуун танк, нисэх онгоц оролцсон ийм байлдааны ажиллагаа 4 сарын турш энэ Монгол Манжгоогийн хил дээр болж шít. Тэр энэ дээр бол одоо дэлхийн бүх сонин хэвлэлд бичиж байсан. За Америкийн нэгдсэн улс, Европын гүрнүүд бүгд үүнийг анхаарч байсан. Тэгэхээр тэр утгаараа одоо Бүгд найрамдах Монгол ард улсын бас нэр хүнд дэлхийн цавцсан дээр өссөн гэж үздэг юм. Тэр утгаараа бол одоо цаашдаа 1941 онд Япон улс зөвлөлтөд байгуулсан гэрээгээр Бүгд найрамдах Монгол ард улсын газар нутгийн бүрэн бүтэн байдлыг хүлээн зөвшөөрсөн. За тэгээд 45 оны Ялтын гэрээгээр их гүрнүүд Америк, Их Британь Монголыг хүлээн зөвшөөрөх. Энэ бүх үйл явдлын эхлэл бол халах голын дайнаас эхэлсэн юм а гэсэн ийм зөвлөлтийг өнөөгийн өндөрлөгөөс хийж байгаа юм л да. 41-ээс 43 оны зөвлөлт Японы бас төвийг сахих гэрээ гэж гэрээ байна. Энэ ямар учиртай гэрээ юм? Үүнд одоо Бүгд найрамдах Монгол ард улсын талаар юу тусгагдсан юм бэ? Тэгэхээр энэ гэрээ бол гарцаагүй одоо халах голын дайнтай холбоотой. Тэгээ халах голын дайнд ингээд Япон ялагдлаа. Зөвлөлт улс яллаа. За халах голын дайнтай нэгэн зэрэг Европод дэлхийн 2 дугаар дайн эхэлсэн. За 39 оны 8 дугаар сард маршал Зүүхүү энэ халах голонд Японы эсрэг, цэргийн эсрэг ерөнхий давштай эхлүүлж явах тэр өдрүүдэд Москвад зөвлөлт Германы хооронд харилцан одоо үйл давтлах гэрээ байгуулагдсан. Тэгэхээр энэ бүх үйл явдал бол Япончуудад маш их хүчтэй нөлөөлсөн л дөө. Тэд одоо үндсэндээ нэг осны бараг зочролд орсон. За тэгээд Япончууд энэ одоо байдлаас халах голд ялагдсан өөрийнх нь холбоотон Герман одоо өөрийнх нь ар хударгаар зөвлөлттэй гэрээ байгуулсан. Энэ бүх одоо зочролоос гарахын тулд зөвлөлттэй ямар нэг байдлаар бас эвлэрий харилцан тохирё гэсэн үүднээс бол энэ төвийг сахих гэрээ гэдгийг 41 онд байгуулсан байгаа. Тэгэхээр төвийг сахих гэрээ гэдгийн ач холбогдол нь юу гэхээр дэлхийн 2 дугаар дайны туршид зөвлөлт Японы фронт дээр бол дайн гараагүй. За нөгөө талаас Япон бол Бүгд найрамдах Монгол ард улсын газар нутгийн бүрэн бүтэн байдлыг хүлээн зөвшөөрсөн. Энэ гэрээгээр энэ гэрээнд хавсралт байгаа. Тэр хавсралтаар бол зөвлөлт улс Манжгоогийн Япон Бүгд найрамдах Монгол ард улсын газар нутгийн бүрэн бүтэн байдал халдшгүй байдлыг хүлээн зөвшөөрнө гэж. Тэгэхээр дэлхийн 2 дугаар дайны туршид Япон бол бас одоо дорнот хил хязгаар дээр Монголын эсрэг үдэн хатгалга хийгээгүй. Манай дорнот хил амар амгалан ихтэй юм байсан. Тэгэхээр энэ утгаараа энэ зөвлөлт Японы төвийг сахих гэрээ Монгол улсын хувьд бол ач холбогдолтой гэрээ байсан. За 2 дугаард Япон бол энэ гэрээгээр үндсэндээ одоо олон улсын эрхчүүд байдаг де факто бодит байдал дээр Бүгд найрамдах Монгол улсыг хүлээн зөвшөөрсөн гэсэн үг. Хэдийгээр тэд одоо бид зөвшөөрөөгүй зөвхөн одоо газар нутгийнх нь халдшгүй байдлыг л зөвшөөрсөн гэж ярьж байгаа боловч энэ 41 оны гэрээгээр де факто Монгол улсыг хүлээн зөвшөөрсөн гэж үзэж болно.
Монголын хувь заяаг шийдвэрлсэн Яалтын баг гурал, түүний өмнөх Каирын баг гурал, тийм ээ. Энд бол яа харахгүй зөвлөлтийн удирдагч Сталины одоо хүчин чармаалтаар Монголын хувь заяа нааштайгаар шийдэгдсэн гэж түүхэнд бол одоо үлдсэн. Яагаад Сталин Монголын тусгаар тогтнолыг тэгж одоо хүлээн зөвшөөрүүлэх тийм дипломат ажиллагааг тэнд явуулсан юм бэ? Учир нь юу вэ? Тэгэхээр Сталины хувьд бол Монгол улс, одоогийн Монгол улс тэр үед бүгд дараах Монгол ард улсын энэ өргөн уудам нутаг бол геостратегийн маш их ач холбогдолтой нутаг байсан. Тэгээ одоо Сибирь, Алс дорнотын фронтын шууд үргэлжил асар их ач холбогдолтой завсрын бус, буферийн бус. За тэр утгаараа бол Сталин 1945 онд Америк, Их Британтай Ялтын хэлцээ хийсэн. Ялтын хэлцээ хийгээд Ялтын хэлцээрийн хамгийн нэгдүгürt бичигдсэн байгаа шүү дээ. Зөвлөлт улс Японы эсрэг одоо дайнд орно. Энэ дайнд орох болцлуудын нэгдүгээрх нь бол бүгд Монгол ард улсын статус квог хэвээрүүлдээнэ. Хэвээр хадгална гэсэн. За тэгээд одоо энэ үйл явдалтай дараагаар хөвөрч байгаа үйл явдлуудыг харах юм бол 1945 оны Москвад болсон зөвлөлт хятадын хэлцээ байна. Сталин Гоминданы хятадын ерөнхийлөгч Сүнзивэнтэй олон сарын турш маш одоо адармаатай хэлцээ хийсэн. За энэ хэлцээ дараа нь одоо зөвлөлтийн Японд дайн зарласан. За 1946 онд Гоминданы хятад Чанкайши бүгд Монгол ард улсыг хүлээн зөвшөөрсөн. Дараа нь 1946 онд зөвлөлт Монголын хооронд 10 жилийн хугацаатай харилцан тулсах гэрээ байгуулж байгаа. Энэ бүгдийг одоо харах юм бол Сталины зүгээс бол маш одоо хоорондоо логик уялдаа холбоотой геостратегийн цогц арга хэмжээ харагдж байгаа юм л да. Тэгэхээр энэ бүгдээр Сталин бол ямар зорилго тавьсан бэ гэхэд бүгд Монгол ард улсыг Хятадаас бүр мөсөн тусгаар бие даасан олон улсын субъект болгож авъя. За олон улсын субъект болгож аваад энэ субъектийг өөртөөгөө холбоотны гэрээгээр холбож авъя. Тэ ингээ хамгийн ихэнд 10 жилийн хугацаатай харилцан тусалцах гэрээгээр холбоод авч шít өөрийн одоо холбоотон. Тэгснээр бид одоо дайны дараа дэлхийн 2 дугаар дайны дараа өөрийнхөө одоо алс дорнд Сибирийн аюулгүй байдлыг амар амгалан байдлыг хангаж чаднаа гэсэн тийм одоо геостратегийн бодлогын маш тодорхой илрэл юм а гэж харж байгаа юм л да. Тэгэхээр мэдээж одоо Монгол улс 1921 оноос хойш зөвхөн умар төрш зүйлд Орос улс хүлээн зөвшөөрсөн ийм бас одоо нарийн ярих юм бол бас олон улсын бие даасан эрх зүйн субъект биш. Хоёрдуул байдалтай явж ирсэн л дээ 46 он хүртэл. Тэгэхээр 46 онд Чанкайши одоо Гоминданы хятад Монгол улсыг албан ёсоор хүлээн зөвшөөрсөн. Дипломат харилцаа тогтоосон. За үүний учир нь гэвэл мэдээж дэлхийн 2 дугаар дайнд ялсан зөвлөлт улс. За Сталины нэр хүнд бол дэлхийн тавцсан дээр олон улсын тавцсан дээр маш өндөр байсан. Маш их өссөн. За зөвлөлт улс Сталин бол түрүүн хэлснээр одоо Монгол улсыг Хятадаас бүр мөсөн тусгаар болгож авах. Энэ хоёрдуул статусыг арилгах. Тэ? Олон улсын бие даасан эрх зүйн субъект болгож авах. Тэгээд өөрийн холбоотон болгож авах. Гэсэн энэ одоо бодлогыг бол Хятадын талд маш хүчтэй тулгасан. Хэрвээ та нар энэ болцлыг хүлээж авахгүй бол бид нар Японы эсрэг дайнд орохгүй. Нэгдүгээр, хоёрдугаар танайх одоо Японтой Хятад Япон хоёрын дайны байдалтай байгаа шүү дээ. Японоос одоо Японы дайнд оролцож танай одоо тусгаар тогтнол бүрийн ирэх газар нутгийн чинь бүрэн бүтэн байдлыг сэргээхэд туслахгүй гэсэн ийм болцол хатуу болцол тавьсан. Тэгэхээр бол одоо дунд дэргийн улс Чанкайши бол тэгвэл одоо Монгол улсад бүх ард түмний санал асуулга явуулъя. Хэрвээ Монголын ард түмэн энэ санал асуулгаар өөрийнхөө тусгаар тогтнолын төлөө саналаа өгөх юм бол бид одоо бүгд Монгол ард улсыг хүлээн зөвшөөрөё гэсэн ийм аргагүй байдалд орсон л
45 оноос 61 он хүртэл олон улсын хамтын нийгэмлэгт орж чадаагүй. 10 гаруй жил болсон тийм ээ. Энэ хугацаанд яагаад их гүрнүүд нэгдсэн үндэсний байгууллагад Монгол улсыг одоо тусгаар улсаар хүлээн зөвшөөрүүлж аваагүй юм. Үүний учир шалтгаан бас их гүрнүүдийн хоорондын л одоо бодлоготой бас уялдаатай багш байна тийм ээ. Тэгэхээр яагаад 15 жилийн турш Монгол улсыг нөөбөд илсүүлэхгүй ингэж саадтулж яваа гэсэн асуулт гарч байгаа юм л да тийм. Тэгэхээр одоо судлаачийн хувьд бол миний хувьд бол мэдээж ихний шалтгаан бол энэ дунд дэргэн улсын байр суурьтай холбоотой. Гоминданы хятад. Тэгэхээр 1949 онд хятад товсгол ялаад бүгд найрамд хятад улс байгуулагдаад ингээд өмнө төрчтэйгээ бид нар дипломат харилцаа тогтоолоо шүү дээ. Гэтэл одоо Чанкашийн хятад Тайваны арал руу зогсож очоод тэнд дунд дэргэн улс гэдгийг байгуулсан. Жунхо Минго гэдэг одоо хятадаар тийм дунд дэргэн улс гэдгээ байгуулсан байна. За энэ Чанкашигийн хятад бол 15 жилийн турш одоо бүгд найрамд Монгол ард улсыг нөөбөд илсгэж саад хийсэн. Яагаад саад хийсэн бэ гэхээр тэдний зүгээс одоо харахад Монгол улс гэдэг бол дунд дэргэн улсын нэг хэсэг юм аа. Газрын зурагтаа хүртэл одоо Монгол улсын газрыг дунд дэргэн улсын нутагт оруулаад зурцсан ганцхан улс дэлхий дээр байсан тэр одоо Чанкашигийн хятад байсан шүү дээ. За хоёр дахь шалтгаан бол мэдээж түрүүн битээр ярьсан их гүрнүүдийн сөргөлдөөн. Тэр хүйтэн дайны үе шүү дээ тий 46 оноос 61 он. Яг хүйтэн дай эд явж исэн үе. Тэр үед бол нэгдсэн үндэсний байгууллагын тавцанг бол одоо их гүрнүүд ялангуяа зөвлөлтүүд ус Америк нэгдсэн улс хоёр хоорондох одоо тэмцсэн сөргөлдөөнийхөө хэрэгсэл болгож ашиглаж байсан. Тэгэхээр энэ одоо хоёр их гүрний одоо сөргөлдөөн тэмцлийн бас нэг ясны бид нар золиос болчихж байгаа юм л да. Албан ёсоор эзлэх байр суурь эзэлж чадахгүй. За зөвлөлт улс нэг талаас нөгөө талаас Америк нэгдсэн улсын нүүбийн тавцан дээр ингээд хоорондоо сөргөлдөд байдаг. За нөгөө талаас одоо үе үеийн Монголын төрийн удирдагчид ерөнхий сайд нар, гадаад иргэн сайд нар энэ хоёр одоо хөрш гүрнээр бас хүлээн зөвшөөрүүлэх 3-4 хөрштэй болох бас маш нарийн бас уран тоглолт хийж байсан. Энийг бид нар бас зохисоор үнэлэх хэрэгтэй. Тэгэхээр шатрын хөлөг дээр бол Монгол зөвхөн одоо хүү байгаагүй те өөрөө бас морины нүүдэл уран сайхан нүүдэл хийж тоглож байсан. Энэ бүх одоо хүчин зүйлийн үр дүнд бид 46 онд өмнө төршөөрөө хүлээн зөвшөөрүүлж 61 онд олон улсын хамтын нийгэмлэгийн гишүүн болж байгаа юм л да. Тэгэхдээ миний одоо номдоо хэлсэн бас нэг одоо чухал санаа бол асуудлын одоо маш чухал гол огцоо бол бүгд найрамдах Монгол ард улс өнөөгийн Монгол улсын энэ газар нутгийн газар зүйн байршилтай юм аа тий. Бид бол одоо энэ Аз твийн цээжинд хоёр том гүрний дунд тий геостратегийн маш чухал газар зүйн байралтай учраас энэ маань одоо бас 20 дугаар зуунд биднийг тусгаар тогтносон улс болох, бие даасан бүрэн эрхт улс болох чухал хүчин зүйлийн нэг юм шүү гэдгийг энэ номондоо бас гаргаж одоо харуулж өгөхөөр зорьсон юм аа. За бидний урилгыг хүлээн авч маш сонирхолтой монголчуудын Монголын ард түмний тусгаар тогтнолын талаарх одоо түүхэн үйл явдлыг сонирхолтой өнцгөөс ярилцсан зочин танд баярлалаа. Та бүхэнд бас баярлалаа. Хаж дэмжлээсэй. Үзэгчдээ Алтан аргамж нэвтрүүлэг энэ удаагийн дугаартаа 20 дугаар зуунд Монголын талаар баримталсан их гүрнүүдийн бодлого гэсэн сэдвээр танд хүрлээ. Энэ удаагийн дугаартаа бид онц бөгөөд бүр эрх дэлчин түүхийн шинжлэх ухааны доктор Бат баярыг урьж оролцууллаа. Бидний нэвтрүүлгийг сонгож үзсэн үзэгчид та бүхэндээ баярлалаа.